ширли би цогцсон хүсэн хөт хүнжил дотор сэтгэлд нь хоосон нүдэндээ нүдлэстэ чихүн зайл хүлэн ардурчин шүүний хүлэн амт авха хүлэн хөрхи бүсгүн амсгалан бүлэн түүний би хутгаар сэчин сандалтай хүлсэн би эндээ авсан шарах сөргөн бүсгүн зогоон зайл бол ардурчны оромж зорноос анхлах их хүн өнөр хамар цөргөн тэр бол амар хист үзэлтэн амьдралыг үзэн ядагч арчааг усултоороо нэг нэг ангуучлагч зовдон гоор нөлөөлж зовдгийг нь зулгаан зоосон хутгаа сугдах цаа тэр чинхэн кайфиг мэдрэн хөгцөдсөн зорны ханаан дараг ясны цугтууд хуршаадын хүүхэн хүүхдүүд сандал дээр хүлээстэ хүрсэн биеийг нь алуурчин элбэн таартан хүний хол болтон гэж хөрхийг бүсгүй төсөөлөөгүй сайн байцгаан үүрхэн мөндөд үзэгчтэй онцгой мэдээ хэлж байна. Өрчөн 25 цаг 30 минутын орчим сансрын түнэлээс эмэгтэй хүний цогц олдсон байна. Энэ тухай мэдээллийг цагдаагийн ахмад Хэрцгий Баатараас тодрууллаа. За тэгэхээр үзэгчдээ орчны алхам нь бас Хэрцгий болж үлдгдсэн байлээ. Хоёр нүд нь байхгүй, ам тодорхой шүд нь байхгүй, нэг гарынхан таван орон байхгүй. Хүчээр хилсэн, маш их цус болсон, энэ мэдэгдэхгүй. Маш том Хэрцгий алхамсан байлээ. За ингээд ард иргэдээ анхааруулж хэлэхэд маш сонор сэрэмжтэй өрөөд шин цагаар ганц нэг ирээ явахгүйгаа гэн харуулж байна. Задохын лацын онгон биеэр хүчэр хэлн Сусны амтан дорсон задовгын шунал тачаадн дээцэгтэй Зорн дүхэл үргэлж илсээр Амболчин ажлаа хийсээр Гаш толтон мүхтүүдэн Бохон түүний чигэн бидгий бол ардурчин гишээрэнсэн Боцох замгүй болсон гэдгээр тэгхэд мэдсэн Богчуд өгрийн сүйнс түүний биеэн шүүгэлж Болон та амдэрлэг нь бүрт бас харахуу болохсон Хүлчин датаж сандарлан амт өвдөл чамаг яргалан Арсиг чин хуулчуд бүхтөө шүүдэг чин цугдолон Сэдгэл судлаж номны хуцаас зүрхийг чин боч хөргөлчин Толгоогийг чин хувийн цугдолгандаа өлөгчин мэн Амдэрлаас нэг л зүйлийг хүссэн Авгаа авахыг бусдын адил хайрлаж дуурлахыг хүссэн Гэвч гэрэл гэгээтэй бүхэн түүний амдэрлийн зам нь биш Бурхны эдгээсэн муши тангүй биш